Ер нь бол мор унж байгаа хүүхэд одоо учиргүй тийм нөгөө нэг яриа биш. Ер нь бол юм дотроо бодолтой ч гэх юм уу. Тийм нэг дугаа дуу яг тийм л хүүхэд илүү мор унаалах шиг санагддаг. Илүү мороо одоо сайн мэдэрч ундаг ч гэдэг юм тийм санагддаг. Бидний үед ч бол бид нар өөрсдийн өрөөр л унж байгаа шүү дээ. Тэр хажууд нь зааж маах хүн байхгүй тэгэл. За одооны хүүхдүүд бол ерөөсө байнгын хажууд нь хүн ингээд энэ чинь өдөр болгон тэр юуг ингээд заагаад байдаг болохоор нөгөө яг хурдны мөр унах чадамж нь бол хамаагүй илүү сайн унж байгаа. Ер нь бол яг хүүхэд нөгөө өөрөө нөгөө унж байгаа болохоор мэдэрнэ л дээ яалч юу мэдэрнэ. Энэ ямар нөөц байна уу гэдгийг бол хүн бол хараа эндэ мэднэ шүү дээ. Мөр хүүхэд хоёр чи хоорондоо нэг цулуулаад бас мэдрэмж мэдрэмж нь адилхан болж байгаа. Мөр уяач хоёрын одоо уйжсэн мөр тэр хүүхдийн мэдрэл бүтэн шилжиж байгаа гэсэн үг шүү дээ. Тэр бүхэл хүний мөр. Дэлхийд байхгүй Монгол наадамдаа энэ ч хотод л сайхан наадаарай. Төв банк, Хас банк.